Төв аймгийн 14-р тойрогт ардчилсан намаас мэр дэвшигч Цэвэг Доржийн Туван. Төв сайхан нутгийн хаан ирээдүйн төлөө ахиу орлого амьдралын чанар. Одоо ингээд их хурлын сонгуул болох ч байгаа. Манай хаас бол бас л туршлагатай бол туршлагатай, мэдлэгтэй бол чадвартай гэх мэтлэн. За нөгөө талаар бол жоохон дүлэмхэн жилсууд бас байх жишээ нь. За ер нь бол яг юм болго хоёр талтай гэдэг шиг. Тэгэд их бодож сонголтоо хийх ёстой юм болов уу гэж. Аль нам эвсэл гэж харахгүйгээр хүний нь бас харж байгаад бас сонгох ёстой юм болов уу гэж би бодож байгаа. Үнэ. Тий, тэгэд би ч гэсэн үгээ хэлье гэж бүр зорж наашаага давхиж туваах төр ирж байгаа. За туваах төр бол бас ховийн бас их сайхан харилцаа, олон жилийн бас нэг сайхан харилцаатай явж ирсэн учраас бас нэг үгээ дайгаад хэлсэн да. Яг ингээд хилээд хийсэн да гэсэн бодлууд надад байсан. Тэгээ таныг бас одоо энэ сонгуульд оролцох гээд ингээд байж байгаа би бол хувааса маш их баяртай бол байгаа. Тэгээд төв төмөн бол бас мэрэгэн сонгуульд хийгээд ингээд ихтгэл хүлээлгэх юм бол бас та өөрийнхөө одоо энэ бодож хэрэгжүүлэх гэсэн ажилла хамгийн их сэтгэл гаргаад хийх юм бол бас олон төмний ажил гэдэг бол хийгээл ахад тийм буян зайн дэлгэрчээд гин лээ. Тэгээд бас цаашдын одоо энэ их сунгаан одоо тийм үү их сунгаан тий их уралдаанд одоо бас ялалт байгуулж тий төр төмнийхээ итгэлийг одоо их даагараа л гэж одоо хүсэе да. Хичээнэ зүтгэн одоо ямар ч юм зүтгэхээс ороор гахгүй. Тэгээд товчхонд нь ингээд хэлчихэд за засгийн газараар гээд ингээд бодоход бол би боддөө өөрөө бас эмч болоод тэр юм уу эрүүл мэндийн салбар бол яалтчгүй тэргүүнд явах хөстө. Хүн эрүүл бол одоо дэлхийнээ тарчин тийм үү. За хоёрдугаар асуудал бол хүнд сая даваахан хэлсэн тэр сайн хүнд толгойд нь юм хийгээд өгчвөл тэр нь боловсрал юм. Нөгөө боловсралтай болгоод өгсөн байхад тэр хүн чинь өөрөө амьдралаа аваа явчихна. Гуравдугаарт нь тэр хүнийг эрүүл байлах инкийн тул тэр хэрэгцээ байгаа. Тэр хэрэглэн нь бол хүнсний болон одоо ахуйн хэрэглээ. Тэрнийг хамгийн гол хангаж өх одоо зүйл нь бол хөдөө аж ахуйн салбар. Тэгэхээр хөдөө аж ахуй экологийн эрүүл хүн сэдвүүлэл хүн эрүүл байна. А одоо энэ Монгол хүний дархлаа сайн байгаа чинь энтэй холбоотой. А дээрэс нь тэр ноос ноолуур арьс ширгээ түүний хэрэгэлдэх хөнгөн үйлдвэрийн түүхийд бүтээгдэхүүн энэ хөдөө аж ахуйгаас гарч ирж байгаа. Тэгэхээр энэ гурван салбар сайн хөгжчихвөл за дээрэс нь мэдээж аялал жуулчлал энэ төргээд орно. Тэгэхээр товчхондоо базад хэлэхэд ер нь иргэдийнхээ орлогыг л ахиулъя. А орлого нь ахсан ахиу орлоготой иргэн өөрөө амьдралаа бийж гэж орлоготой л үжиж өөрөө айлч хөдлөн дэвждэг. Тэ бас нэг бизнесээр амьдрах боломжтой гэсэн шүү. Юм л сайх эргүүлэл өгөл хөрөнгө нь байгаа юм чинь. Тэг л байх. Тийм ээ. Нутгын хөрөнгө нь байна. Төв аймгийн 14-р тойрогт ардчилсан намаас мэр дэвшигч Цэвэг Доржийн Туван. Төв сайхан нутгийн хаан ирээд энэ төлөө ахиу орлого амьдралын чанар.